Улсын хурлын дэд дарга хэмгшүүдээ Монгол улс 1995 онд даатгуулагч бүр хөдөлмөрийн хөлс түүнтэй адилтгах орлогоосоо тодорхой хувь хэмжээгээр шимтгэл төлж сан бүрдүүлэх уг сангаас төлсөн шимтгэл авч байсан цалин өлсдөг уялдаатай тэтгүр тэтгэмж авах агуулга бүхий нийгмийн даатгалын тогтолцоог шинээр бүрдүүлсэн нийгмийн хамгааллын салбарт хийгдсэн томоохон шинжилгээний нэг болсон юм а. Нийгмийн даатгалын тухай хууль хэрэгжиж эхэлснээс хойш 31 удаа нэмэлт өөрчлөлт орсон бөгөөд хуулийн нэмэлт өөрчлөлтөөр нийгмийн даатгалын хамрах хүрээг өргөтгөх, үйлчлэгээний нэр төрлийг нэмэгдүүлэх, ажил олгогч даатгуулагчийн шимтгэлийн хувь хэмжээг өөрчлөх, нийгмийн даатгалын удирдлагын тогтолцоог боловсронгуй олгох зэрэг тэтгэвэр авахч даатгуулагчийн эрх ашигт нийцсэн олон арга хэмжээг хуульчлан хэрэгжүүлсэн. Сүүлийн жилүүдэд нийгмийн даатгалын чиглэлээр авч хэрэгжүүлж буй зарим бодлого үйл ажиллагаа болон ирээдүйд ирэх хүн амын насжилтаас хамааран нийгмийн даатгалын сангийн зардал улам өсөж, тэтгэврийн даатгалын сангийн алдагдал нэмэгдэхээр байгаа тул нийгмийн даатгалын сангуудын санхүүгийн доктортой бие даасан байдлыг хангасан сангийн менежментийг хэрэгжүүлэх шаардлага зүй ёсоор тавигдж байна. Түүнчлэн Алсын хараа 2050 Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлого, Монгол улсыг 2021-25 онд хөгжүүлэх 5 жилийн үндсэн чиглэл, Монгол улсын засгийн газрын 2020-24 оны үйл ажиллагааны хөтөлбөрт нийгмийн даатгалын тогтолцоог шинжлэх, хууль тогтоомжийг боловсронгуй болгох зорилтуудыг тусгасан энэхүү хуулийн төслийг боловсруулах хууль зүйн үндэслэл болж байна. Иймд нийгмийн даатгалын харилцааг зөвхөн нийгмийн даатгалын хуулиар зохицуулах, сангийн тогтвортой байдлыг бүрдүүлэх, уг хөрөнгийг эрсдэлгүй үр өгөөчтэй удирдах, даатгалын сангийн бодит хурамтлыг эхлүүлэх зэрэг тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэх зорилгоор энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Хуулийн төсөлд нийгмийн даатгалын тогтолцоо, зарчим, төрөл, хэлбэр, хамрах хүрээг тогтоох, нийгмийн даатгал даатгуулах, шимтгэл төлөх, нийгмийн даатгалын санг бүрдүүлэх, уг сангийн хөрөнгийг хуваарлах, зарцуулах, тайлагнах, хяналт тавих болон нийгмийн даатгалын үйл ажиллагааны эрх зүйн үндсийг тодорхойлох харилцааг тусгасан. Мөн даатгалын сангийн хөрөнгө оруулалтын удирдлага, мэдээллийн нэгдсэн сан, цалин хөлс, түүнтэй адилтгах орлогын итгэл зүүр, шимтгэлийг нөхөн төлөөлөх, буцаан олгох, тэтгэврийн нөөц санг бүрдүүлэх, нэрийн дансыг мөнгөжүүлэх, мөнгөжүүлсэн орлогыг өвлүүлэх, шимтгэлийн өр хөн хэлцэх хугацааг тогтоох, нийгмийн даатгалын сангийн хитийн тооцооллыг хийх, сангийн эрсдлийг үнэлэх, санал дүгнэлт гарах чиг үүрэг бүхий мэрэгжлийн хорог ажилуулах зэрэг зохицуулалтыг тусгасан. Түүнчлэн нийгмийн даатгалын байгууллага ажилтнуудын үүрэг хариуцлагыг нэмэгдүүлж, үйл ажиллагаа нийлт тод нийгмийн даатгалын тогтолцоонд итгэх олон нийтийн итгэл үнэмшлийг дээшлүүлэх зарчмыг хуулийн төсөл тусгасан болно. Хуулийн төсөл батлагдсанаар нийгмийн даатгалын хамрах хүрээ өргөжих, сангийн чөлөөтөлдөгдөл хөрөнгийг санхүүгийн хэрэгсэлд оруулах боломж бүрдэх, түүнд тавих хяналт сайжрах, нийгмийн даатгалын засаглал оновчтой болж, ажлын уялдаа холбоо хангагдах, даатгуулагчид тэтгэврийн даатгалын шимтгэлийн бодит хуримтлал үүсэх, ажил олгогч даатгуулагчийн чиг үүрэг ойлгомжтой тодорхой болох, нийгмийн даатгалын үйлчлэгээ цахимжиж, төргийн шуурхай ил тод нээлттэй хяналттай болно. Нийгмийн даатгалын ерөнхий хуулийн төсөлтөд уялдуулан 49 хуульд нэмэлт өөрчлөлт оруулах юм а. Хуулийн төслийг хэрэгжүүлэхэд хуулийн этгээд болон иргэнд нэмэлт зардал үүсэхгүй юм. Харин хуулийг 2024 оноос хэрэгжүүлнэ гэвэл даатгуулагчийн төлсөн тэтгэврийн даатгалын шимтгэлийн 2% мөнгөжүүлэх зорилтоор тэтгэврийн даатгалын санд олгох улсын төсвийн татаас 291.6 тэрбум төгрөг, зарим мэргэдийн шимтгэлийг улсын төсвөөс хариуцахад 48.4 тэрбум төгрөгөөр тус тус нэмэгдэх тооцоолыг хийлээ. Улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ хуулийн төслийг хэлцэх хэсгийг шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төслийн дараах нийгмийн